Амралтын өдрийн мэд төргий, цаг хөтлбөрийн бямгааргийн дугаар хэлж гээ. Мэдээллийн хэ өмнө шүнэр мэдлсэ иргэдийн тоо хүрдэг уламжлалт. Өнөөдөр Монгол улс 98х 95 огноор бүл нэмлээ. Бицхүү өштэй хорвогийн сайн сайхан бүхний хүсээ өрөөй Монголын өрс маш болон болтогวэ. Бэрэмт олон талт их сурвалж тулгуурлан бэлтгэдэг мэдээ мэдээллийн цаг хөтлбөр багцсан онцлог мэдээллийн товчоос дуулгая. Зодын амьдрал хаас өрчлөн сэргийлэх 12 зал бүхий тогтол батлагдлаа. Улсын авраг малчин шалгуулах журамд өөрчлөлт оруулжээ. Албан байгуулгын ажилтнууд өдөрт ганцхан цаг компьютеро унтрааж хэвшвэл 6 тэрбум төгрөгийн эрчим хүч хэмнэх боломжтой. Амрах шатстैग материалтай гацурмат шинжилийн гэрлэн чимэглэлийн аюулгүй байдлыг хэрхэн хангах вэ? Хантай томооны энэ үед хүүхдийн сахар чихрийн хэрэглээг эрс багасгах ёстой. Дотоод мэдээнес хүлээвч үзэрэй. Сантагийн ууцтай жолоочтой шинжилийн гоёмсог чимэлтэй 2 давхар улаан автобус ирэгдэд өнгөгүй үлчилж эхэллээ. Ажилч хичээнгүү нэг юмгт амтат цайхан бооц бамтны багц гудлаанд гаргасныг сониуч хар хутас онцлж байна. Эдгэр олон босод мэдээ мэдээллийн энэ дэлгэрэнгүй хүлээвч үзэрэй эхлээд үзэрт ахын дотоод мэдээ танилцуул્યા. тад мэдээ хэлж байна. За нийт нутгийн 70% зудын өрсөлдөлттэй нөхцөлд байна. За тэгвэл улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнг ороо үүссэн нөхцөл байдлыг холбогдуулан 12 залт бүхий тогтоолыг баталж за засгийн газарт чиглэл өглөө. Өвжилжлт энэ чигээрээ хүндэрч орон даяар зудын гамшиг нүрэлвэл ядуур алжигуд нэмэгдхээс эхлээд гарах үр давурн асар их ээ. Тиймээс төр төсг зудын гамшигас урдчлан сэргийлэх чиглэлээр бүхий л боломжтой арга хэмжээг авч За Қа засгийн газар манлайлан ажилах ёстой тусгсан байна. За Монгол улсын шатар сайд Унси анцог комиссийн дараг амарсайхны мэдээллийг байгаль орчин хүнс өдөө аж ахуйн байнгын хорооны хурлаанаар сонсож, за байнгын хорооноос Монгол улсын засгийн газарт цасцуудын үүссэн цагийн байдлыг үнэлэлт өгч, мал аж ахуйн үйлжилт хаварчлтыг хогорлогтой давтуулах бодлого зохицуулалтын арга хэмжээг шуурхаан аавч хэрэгжүүлэх талаар нийт 12 заалт бүхий тодорхой өөрчлөлт өгсөн тогтоолыг баталлаа. Тэн хөдөөгийн иргэд малчат оторчдод үзүүлэх ирвүүлминд нийгмийн үйлчлэгээний хүртээмж чанарын асуудал за яралтай цагт ажиллах бэлэн байдлын нөөц бүрдүүлэлтийн тухайн асуудлыг тодорхой чиглэлөгөлвэник. Хоёрдугаарт улс орн дояр бензин шатхааны мөлхөмсөл байна. Тийм учраас бензин ээ шатхануудын нийлүүлэлтийг нэмэгдүүлэх хөдөөгийн сумдын шатхан түгээх станцуудыг бензин, дизелт түлшээр хангах төвнийх нь зарцуу зац тиймэнд бас орон хэн нутгийнх нь хяналтыг тавьж хаялуулгах ингээд байж энэ хүнд цаг үед малчин дэргэд маань бас хөдөлгөөнөнд орж өвс төж ялэн татах бэлтгэх сумах хөт айж хөн бүтээгд хүнээ згсайл борлуулах за бас отор нүүдэл хийх гэд энэ асуудлуудаан цаг алдалгүй одоо шуурхаа явах больцоог нь бүрдүүлэх ёстой гэдэг нэг юм чиглэл өгдлөө За дээр дурдсан арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх шаардлагатай хөрөнгө санхүүг бүхий л их үүсвэрийг судалж, за шийдвэрлгийг Монгол Улсын засгийн газарт даалгаж, за энэ тогтоолын биелэлтийг 2023 оны намрын ээлжилч хугацаанд байгаль орчин хүнсөдөө альжхын байнгын харон танилцуулахыг үүрэг болгосон байна. Энэ жилэс эхлэн улсын авраг малчин шалгалгуулах журамд өөрчлөлт орж байна. За өмнө нь мал сүргээ таван төрөлд өсгсөн малчдыг унси аврагаар өргөмжлдөг байсан бол авраг малчин шалгаруулах журмаас энэ үг үг бүрийг хасч малын тооны араас хөөцөлтökгүй за малын чанар сум орн үтгтө оруулсан хов нэмэр нийгмийн харилцааг жухолчлан хардаг болохоор заалт нэмжээ. Та мал сүргээ таван төрөлд нөсгсөн гэдэг гол шалгуураар жилийн жилд улсын авраг малчтыг хөнсүүдийн ажиг хуямнаас тодролдог. За тэгвэл бэлчээрийн даас хитэрсэн малын тав толгой огцом нэмэгдсэн гэд өлөн сүрг үрд даавар гарах болсон учраас энэ жилээр улсын авраг малчтыг шалгуулах журмыг шинчилж байна. За тухайлбал малын тооны араас хөөцөлдөхгүй багна. 1000 мал мал чмгу малгүй малчин гэж ховруул л да 5 500 мал бол наазах нь боллоо ш Тэгэхээр тооны хойноос биш дээр үеийн 1000 малчин гэдэг тийм тооны хэлцсэн цол бишээ одоо малын үржил үржил шим ухсааг бол сайжруулсан мөн одоо нийгмийн харилцааны өрөөнд бусадда хүмүүстээ сөмөнд идэв хатэрч ажилдаг и хүмүүсийг голчлон одоо осын усын авраг гэдэг чинь авраг гэдэг үг авруул ахгүй тэгэл бүхэл югөр нийгмийн аж ахуйн хүрээн ажлуусаар тэр соморын төгтөө одоо тэргэл хийм түмүүсийг шалгуул аргатал дээр түлхүүр анхаарч ажиллана л та. Тийм бай даа ч дөрмөнд тодорхой нэг өөрчлөл орж байгаа. За цаашид олон малтай малчин авраг болох биш. За нийгэмд болоод хүрээлэн буй орчин, байгаль орчиндөө зөв үлгэр дуурайлттай малчтыг шалгуулдаг баг чиглэл рүү салбарын ам бодлогын хувьд анхаарах нэгж онцлж байна. Орос улсын эрчим хүчний нийлүүлэлтэд тодорхой гоо хцаагаараа зогсоохоо мэдэгдэж, Монгол улс эрчим хүчний хомсдолд орж, улмаар тодорхой цагт эрчим хүчний хязгаарлалт хийхээр болсон тухай мэдээлэл биднийг сандрагсаа. Заавар Орос улс эрчим хүчээ хөвийн нийлүүлэхээр болсон чинь энэ нь бидний дотоод тал эрчим хүчээ хэмнэхийг сануулсан тохио байсан юм а. За хүйтний өдрөлтөд захалга эрчим хүчний хэрглээ ерсни мэддэгч үүний дийлэнхийг байнга залгаата байдаг. Гар утасны цэниглэгч залгуур гихмэд Ураш 19 зүйл эзэлдэг байна. Хэрглээг зохилгоон бараг үэсгүүрээс нь тогтмол салгаж хевсснэр эрчим хүчний асар хэмнэлт гарна гэдгийг мэрэгжилтнүүд үрэлжилж байна. Шинжэн асаалттай орхигддог ариун цэврийн өрөөний гэрэл, байнга залгаатай байдаг утасны цэнэглэгч, ус боцлогогчийн суур, page, IPTV-ийн төхөөрөмж, уртсагч, угаалгын машин, асаалттай орхсон компьютерууд, айл өрх албан байгууллагын нийт цахилгааны хэрэглээний 10% зүгээр л сорж байдаг байна. Ийм их хэрэгцээгөө тохиолдолд цахилгааны их хөдсвөрт залгаатай орхсон зүйлсийг салгаж хөвшгөн эрчим хүчээ хэмнэх хамгийн энгийн бөгөөд үр дүнгийн арга юм. За тухайлбал офисын ажилтнууд өдөр цайндаа гарахдаа сүөрэн компьютероо 1 цаг унтрааж сурснаар жилдээ нэг компьютероос 8900 төгрөгийн эрчим хүчийг хэмнэдэг байна. За танай байгууллага олон хүнтэй байх тусмаа энэ хэмжээгээр эрчим хүчээ хэмнэх гэсэн үг. За тухайлбал зөвхөн Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа 27000 гаруй ажих унэгжүүд яг энэ зуршлыг хөвшил болгосноор жилд 6.4 тэрбум төгрөгийн эрчим хүчийг хэмнэх тооцоо судалгаач гарчээ. Öngörсөн 7 өдрийн эд хүүтний үед тодrulбол 12 дугаар сарын 13-нд эрчим хүчний хэрэглээ хамгийн өндөр буюу 1574 мегаватт хүрчээ. Ерөнхийдөө хоногийн 17-оос 21 цагийн хооронд эрчим хүчний хэрэглээ ихс нэмэгддэг. Яг энэ үед хэрэгцээгүй хэрэглээг үйлсэг цахилгааны үүсгөрөөс салгаж хөвшгөн зөөтэ юм. Мон гэр албан байгууллагата энгийн хар гэрлийн чэдэн биш, лед гэрэл, мөн лед дэлгэцтэй зурагт компьютер, цахилгаан бараа сонхон зөөтэ. Учир нь лед дэлгэс эрчим хүчийг 80 хүртэлх хэмдэг учраас анх удаа худалдаж авахд харьцангуй үнэтэй боловч урт хугацаанд таньи санхүүг хэмнэнэ. Техник технологийн хөгжлийг дагаад бүхий л сахилгаан бараа бүтээгдэхүүн эрчим хүчийг хэмнэх технологиор үйлдвэрлэгдэдэг болсон. Иймээс эрчим хүчний хэмнэлттэй гэсэн тэмдэглэгээтэй бараа бүтээгдэхүүнийг ч иргэд сонгож хевшгэн зүйтэй юм. Гадны улс орнуудад эрчим хүчний хэрэглээг бууруулахын тулд сэргээдэг эрчим хүч нэвтрүүлсэн айл өрх албан байгууллаг сахилгааны хэмнэлттэй бүтээгдэхүүн үйлдвэрлсэн аж ахуй нэгжүүдийг татвараас чөлөөлөх, хөнгөлөлт урам гэвээн. Гацуур болон шинжилийн гэрлэн чимэглэл халдж гал гарах болцоо аюултай байгааг цагдаагийн байгууллагаас мэдээлсэн. Ихэнх гацуура хуванцар нийлэг гэлгар материалаар хийгддэг. За гэрлэн чимэглэлүүд нь амархан халдж г임тдэг хөвөрөл материалаар хийгддэг учраас удаан хугацаанд залгалж халалт үүсгэх тохиолдолд гал гарах эрсдэл нэмэгддэг байна. Тэгвэл гацуур мод гэрлэн чимэглэлийн аюулгүй байдлыг хэрхэн хангах талаар сэрэмжлүүлэг мэдээлэл бэлтгэлээ. Нэгэн иргэн гацуур модны аюулгүй байдлыг хэрхэн хангах тухай бидэнд та зөвлөж, тэрээр мэрэгжлийн хүний хөвд анхааруулж зөвлөлийг хийж тат татчихжээ. Гацуур модыг сүлийн үеидийн төр жигтэн ховнцэр хөөснцэр маягийн эсвэл нийлэг гэлгара поликлиний хэлбар шатамхай материалуудаар үйлдвэрлэж байна. Зарим ангирлан чимэглэлийн өтөөхч хувиргагчтай ялцсан төжээлийн блокууд, иш нүрийн хос толгоон хэсэг хэврэг холболттой, ерөнхийн хэлхээний холболтууд гадна кабелийн нэмгэн бүрээс жилийн дараа наар салхинд үжирч муудан шалбардаг, хугардаг нь бүтээтхүүний чанар авиулгын байдлыг хангахгүй байгааг бид анхаарч жил тутам шалгаж гимтэлтэй бол шинээр сольж охих хэрэгтэй гээ. За бид ихэвчлэн ага харуй бүрий болоход гэрлэн чимэглээ асаадаг, заримдаа шүннэн асаалттай хонуулдаг. Тэгвэл унтаж амрахдаа цаавал хүчтлээсээ салгаж байгаараа. Эсвэл томтны сагалгаар шилмэс хөөсөнсөр хүм майгийн тогломодод хөрөлцөн шүргэлцэх. За эсвэл тэдгэрийн их биеэр тохогдсон цагаалганы хэлхэний суларсан холболт их шалбарха зэрэгс үүдэн гадаргуугийн халалт цагаалганы их үэсвэр хүчтэл тасралтгүй ачаалж байгаа. Богино холболт Эсэргүүцлийн шилжилтээс нэмэгдэх өндөр температурын нөлөөгөөр шууд авалцсан асх эсвэл хуванцар нийлэг материалууд удаан хугацаанд уйвж их хэмжээний хорт утаг тухайн битүү өрөө таслаганд ялгарулдаг нь аюултай. За сүлт модны чимэглэл, гэрэлэн чимэглэлийн материалын ууган асах авалцсан асах шатлалхын явцад үүсдэг амьсгал боогдуулагч төрлийн хортги хүний биеийн хөдөлгөөнийг үтрддэг, баг тархийг маш богино хугацаанд хордолж хөдөлгөөнийг үтрдэг чадваргүй болтол юм тийм эхвэн. За хүний баг тарх амьсгал хүчил төрөгчийн цочмол дэл улмаас хамгийн түрүүнд хортхийн хардлаганд өртөж энэ тохиолдолд ялангуяа гүнд ойрны үед сэрж амжихгүйгээр амин саа алдах, аюултай сүлт модоо шалгай, гэрлэн эм жимглэгийг шалгай, салгай гэжээ. Цихэр хэдтэг хөөхти анхаарал төвлөрөх чадвар эрс мууддаг байна. Мөн ханиад томоны энэ үед цихэр болон цихэр сахарын орц ихтэй хүнс хэрэглвэл ханиад томуу улам дэмжирдэг. Учир нь сахар хүний бие дэх өрөвслийг дэмжирүүлж нэм бактерийг үржүүлдэг байна. Бидний хүүхдэд шагнартай баярлуулгатай эсвэл зүгээр л өгдөг амттангууд маш их сахартай байдаг учраас хүүхдэд хий хоосон илчлэг өгч, илүүдэлжин, таргалант түргэж шим тэжээлийн дутагдалд оруулتاа. Хүүхдүүд сахарыг ил болон далд хэлбэрээр авснаар цусны дах протоктозийн хэмжээ ихсэж, илхий хит ачааллуулан үйл ажиллагааны алдагдалд орулдаг байна. Ингээд ачаалсан илэг үйл ажиллагаа нь алдагдснаар ирээдүйд илэг өөхлөх, хатуурх шалтгаан болдог байна. Хэрэгтэй анзаарсан бол чихэрлэг амттан эдсний дараа хүүхэд маш их хөөрмдгий чүрмт ха эсвэл баяр баяртай болдгоно цусан дах сахарын хэмжээг огцон өсгсэнтэй холбоотой. За харин энэ үед л хэдхэн цагийн дараа унснаар хүүхэд ууртаа уцаартай ядарсан байдалтай болд юм а. Хүүхдөд одоо жишээ нь өдөр хойролдох 10 грамм сахар идэхэд 10 грамм сахар идэж хий хоёр шиг ятна. За жимсээр аваад өгсөл нэг ширхэг банана идэхэд тэр их сахар авчиж байгаа хэрэг үү. Гэтэл нэмэлтэр өгч ина гэдэг маань тухай хүүхдийнхээ тархлааны системийг 30% инга унгаагаад да, тань 30% үнтэн даргалын яах вэ гэхээр гаднаас ирж байгаа ним вирусыг эсргүүцч чадхгүй шүү дөө өртөглөж чаад үнтээ албаатайгаар ханиад томтой ингэж хүрээд өгдөгдөд аа За тиймээс ханиа том үхтээ үйд хөөхтэй аль болох амттан жүүс ундаа өөхөс илүүтэй жимс жимсгэн шин ногоо таргасүү хэргэлүүлж ашигтай бактерийг нь үсгэх замаар дархлааг нь дэмжээрэй. Харин нэгэн таньд томд туссан бол чихэрлэг зүйлс амттан үзмний шүүс зэрэг өрт тас хориглох хэрэгтэй. За учрын сахар дархлааг унгаахын зэрэгцээ өрөвслийг үсгэж тижээж байдаг гол зүйл юм аа. Харилцаа соёл имиж бүрдүүлэлт хувийн маркетингийн соёлын асуудлуудыг хөндөж Монголын нийгэм эдийн засаг оюун санааны хөтөч болж яваа лиди төв өвлийн эльжиндээйлсэлт авсаар байна. Ирээдүйн элит залуусыг бэлдэх эрхэм зорилготой хамт олны хөтөлбөр хийжлээс сонирхооли. Нийгэмд гэрэл гхийгээ сайн сайхан харилцааг бий болгох, залуусыг илүү бүтээлж, хувийн зохион байгуулалттай их хотын соёлд иргэн болж төлөвшөхөд чиглүүлөх зорилготой залуу хатгатай ноёдын сургууль 22 дахь өвлийн эсэлтэндээ бүртгэж эхэллээ. 22 жилийн туршлагатай залуу хатгатай ноёдын сургуулийн мэрэгжлийн хичээлийг мэрэгжлийн дадлаг туршлагатай бизнесийн сургагчид болон сэтгэлзөөч багшнараа хөөктийн оролцоон төвшлсөн тоглоом, дасгал зэрэг үйлдэл хөн хийгээр удирдан явуулдаг. Хөөхөт тань бүрэг ичимхий санаа бодлоо хийлдэггүй доттогшобол дэлгэцийн хамааралтай өөртөө ихтгэлгүй уур уцаартай бол залуу хатгатай ноёдын сургууд хандаараа таны хүүхэд зуршлаа өдөрдөх бусадтаа зөв харилцах өөрийгөө нээх ихтгэх зэрэг чадварт багаар ажиллан хамтдаа суралцаж хөгжих болноо 8-18 насны хүүхэд бүр хамрагддаж болох өвлийн сургалт өглөө өдрийн 2 их жиэр хичээллэх учраас цагаас онгон суралцах боломжтой бүжиг, йог, загварын хичээлүүд нь тусгай зориултын танхимд хүлээн аальт болон бизнес зоогийн хичээлүүд нь өндөр зэрэглэлийн транд явгддаг гээд таны хүүхдгийг их хотын соёлт иргэн болгон бэлдэх бүхий л орчин нөхцөлийг эдний хамт олон бүрдүүлжэ. Хүүхэд багчууд та бүхэн өвлийн амралтаа өндөр бүтээмжтэй өнгөрүүлж, найз нөхдийнхөө тоог нэмий гэвэл залуу хатгатай ноёдын сургуулийг зориоро зөв хүний зөв ихлэл залуу хатгатай ноёдын сургууль хаяг Тэнгэс кинотеатрын баруун талд нарны төгмийн 2 давхарт холбоо байрах утас 99 436 71 80 64 84 33 96 15 69 залуу хат нийтлэл. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээ хөргөллөө гэсэн комментераа хөтөлбөрөй сониуч харуудсаар үргэлжлүүлжлээ. Хөдөлбөрийн сониуч харахууц зэрэгжвэн. Орын 19-с 22 цагийн хооронд та таван шараас офицеруудын ордон чиглэл зорчвол шинжилийн урамсгалыг мэдрүүлэх го юмсаг чимгэлэл бүхий хоёр дахь автуусаар үнгүү зорчих нь. Төгжрөлд олон цагийг өнгөрөөж хоол хийх тэнхэлгүй гэрте ордык залуусын цаг завыг хэмнэх амтат хоолны багцыг нэг эмэгтэй гаргаад байна. Шар хутснаас дэлгэрэнгуү үзээрэй. Шинжилэн баярт хүчж байгаа энэ үед хэн хүн гүйл баярын уур амьсгал оруулж нэг нэгнээ баярлуулж байна. Нийтийн төврийн хамт автобуса гоёч чимгэлж хэлжээ. Зөвшөөр төврийн автобусны хоёр ч жолооч автобуса саа чимгээр чимглэдэйсэн бол энэ удаад Сантагийн хувцсаар жолоочтой гоёль чимгэлл бүхий хоёр давхар авла автобус ирэгдэд үн төлбөргүй үйлчлэж эхлэдэй. Гэхдээ та зөвхөн 5 шараас офицерийн чиглэлд орой 19-22 цагийн хооронд энэ автобусаар үнэгүй үйлчлүүлэх боломжтой гинэ. энэ бол нам цар агиддаг их хотын завгүй иргэдийн цаг завы хэмнэх амттай сайхан идэе ундаа Хоол цурши хөдөөгийн ажилч тмн төрөл төрлөөр нь хийж нийлүүлдэг болжээ. Тэдний нэгэн сарагийн гүри амтад багц хонь нүхрийн гуйны цул махыг гараар татаж хийсэн бууз махтивтэйл бүр хямх энэ багцд багтжээ. Бас болоогүй 10 кг та амтад багц хэлсэн тохиолдолд тэний сонголтор тахин нэг бэлэн бүтээгдэхүүн билеглэх гэн. 11 кг бүтээгдэхүүн нийлээд 180,000 төгрөгийн үнэтэй. Гэртээ ороод шууд жигнэж хараад идэхэд бэлэн. Хамгийн гол нь элдв төрлийн амтлагчгүй ээжийн хоол шиг энгийн хэрнээ тон амттай гин 997130 тэгт 3 дугаар уцаар захиалга овоч ажилч хичгийн юмтэй бизнесийг дэмжих боломжтой гэсэн шүү Мараш Аргын тоолийн 2023 оны 12 дугаар сарын 24-ний нэг гараг өдрийн цаг 8 цаг 40 минутад мандаж 17 цаг 3 минутанд жаргана. Улгын бичлэгт нээрсэн харин энэ өдөр худалдаа арилжаа хийх, бизнес эхлэх, хүү сангийн их хатах, идэг уурсаах, зээл авах, арилжуулах, дэлгэрүүлэх үйлэг эхлэх, хэршиг даллах, дуудлах, насан бүтээл хийлгэх, зэдгэрийг номтгах хөгжлийн зэмсэг уралахд сайн гэсэн байна энэ гүүр тавих газар ухад тохиромжгүйжээ. Өдрийн сайн цагт баруун могоо бич тахаа гахаа за хол газар явахаар згсэн бол үзэгш та баруун хошо мөрөөр гарахыг зөвлөж байна. Үүс засвалбал жаргал ирнэ гэж дорны зурхад буужээ. Хөдөлбөрн төрш бидний таамд дэсэн үзэгш та бүхэнд баярлалаа.